Баянхонгор аймаг төвийн эрчим хүчний системд холбогдсоны түүхэн болдорд 20 жилийн баярын мэндийг эрхэмсэг ахлан мөн Тэнгэрэлэг сайхан хүүд нь уламжилж гэр бүлд аз жаргалыг ерөөе гэсэн хүндэтгэл бэлэг илгээснийг нь зориулахаар дахин хоёр дахь өдрөө залгаж байна. Эрхэм сайхан ах Цэрэндашдаа мөн ахынхаа хүүд нь баярын мэндийг хүргэе, мөн эгчдээ энэ хорвоогийн дэлгэр бүхнийг хүсье гэж байна уу? Байн сайн байна уу? Сайхан хаварчиж байна уу та? Сайхан, сайхан. Сайхан Цэрэндаш ах мөн үү? За, тийм байна. За, танд юуны өмнө Баянхонгор аймаг төвийн эрчим хүчний системд холбогдсоны түүхэн ярвалдарт 20 жилийн ойн галзуутай халуун баярын мэндийг хүргэе. За, баярлалаа. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаамаа. Танд мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн танд минь байна уу? Байхгүй байна. За, эрхэм сайхан ахын минь өссөн бие нэрвэл эрхэлсэн ажилдаа манлайлж, асаасан галынхын төлөв бадамлан дүрэлзэж амьдрах орчин аз жаргал амжилт бүтээлээр дүүрэн байг ээ. Тэнгэрэлэг сайхан хүний дээд ахдаан 20 жилийн ойн баярын мэндийг өргөн дэвшүүлье. Мөн эрхэм сайхан ахын минь мэргэжлийг буюу аавынхаа мэргэжлийг өвлөж аваад мөр зэрэгцэн ажиллаж буй сайхан дүүдээ бас халуун баярыг хүргье. Ах минь та өмг төшиг минь аавын оронд аав минь юм шиг явдагт баярладаг шүү. Агаасаа үргэлж үргэл дуурайлал авч явдаг да. Тандаа маш ихээр хайртай шүү. Эрхэм сайхан ах Цэрэндашдаа мөн ахынхаа гэр бүл мөн хүү эрхэм сайхан бахаргалд нь мөн хайртай эгч Баттулам нартаа аз жаргал ивээл ерөөл ертөнцийн дэлгэр сайхан бүхнийг хүсье. Та нар минь эрүүл энх саруул сайхан байж ингэчин жаргаж мөнгөчин бадарч яваарай. Мөн эрхэм сайхан аавынхаа мэргэжлийг өвлөж байгаа хүү Бямбадаржид нь амжилт бүтээлийн оргил бүхнийг эрхэм тансаг яруу бүхнийг дээдлэн эрхэмлэн хүсье. Та нарыгаа хүндэтгэсэн Алтан гадас болон гэр бүлээс нь гэсэн хүндэтгэл иржээ. За, баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байна. Та маань эрхэм сайхан дүүдээ дүүгийнхээ гэр бүл амьдралд зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. За, баярлалаа. За, дүүдээ болон дүүгийнхээ гэр бүл хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Аз жаргалтай амьдрахыг хүсэн ерөөе та бүхэн. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд ахдаа маш их хайртай шүү. Ахдаа эгчдээ хүүд нь ханц гэр орчлонгийн хамгал дүүрэн бүхнийг ерөөе гээд нэгэн сайхан дуун цацлыг зориулсан байна шүү. Утсаас хадгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн шимтэн сонсоорой. За, баяр бүхний дээдийг мэлаж дандаа баяр жаргалаар дүүрэн яваарай гэж бахтам сайхан ерөөлийн үгстэй хамтдхан эрхэмсэг ахдаа ахынхаа амьдрал гэр бүлд баяр баярын дээдийг өрөөж баяр хүргэн энэ дууг зориулжээ. Үгийн дээдээр ерөөе үргэлж жаргаж яваарай. Сэтгэлийн дээдээр ерөөе санасан бүхэн нь биелэг харсан тэнгэр нэвэж даасан тэнгэрэн түшиг уйлсан өдөн үргэлж хийморт үеийн үед жаргаж явахын ерөөлийг ахдаан амьдрал ахуй хайртай бүхэнд нь ерөөе. Эр хүн та эрхмийн дэд ноён руу эр хүн та. Та эгнэшхүү хүчтэй баатар жанжин, эр хүн та хатуу хүлүүд хад чулуу, эр хүн та эмзэг зөөлөн энэрэл хайр, эр хүн гэж хэн бэ гэвэл элдэв үгээр хэлүүлсэн ч энгийн байж чадах тэр хүн, эр хүн гэж хэн бэ гэвэл эхнэр хүүхэдтэй бол бурхан хүндлэл эр хүн та, хатуу бүхний өөдөөс халиршгүй тэмцэгч эр хүн та, халуун хүйтэн ч цөхрөлгүй хамаг чадлаараа зүтгэгч эр хүн та, амьдралын ширүүн шуургыг алзахгүй давах тэнхээтэй эр хүн та, ачлал энэрэлийн дээдийг харамгүй өгөх сэтгэлтэй эр хүн та, хээгүй гүндүүгүй зангаран хэзээд байж чадах эр хүн та, хэтэн болол санаа нь хэний ч багтааж чадах эр хүн та, элдэв өнгөн чунахгүй энгийн даруухан эр хүн та, эцгийн голомтыг үргэлжлүүлэх энгүй тэдгэр бахархал эр хүн та, миний ах юм шүү. Эрхэмсэг ахаараа гоёж, эрхэмсэг ахаараа бахархаж явдаг шүү. Ахтаа амьдрал ахуй гэр бүлд нь энэ дэлхийн ертөнцийн дэлгэр тэгш дүүрэн бүхнийг ерөөн хүсье. За, энэ ертөнцийн тэгш дэлгэр дүүрэн бүхнийг танд болон таны амьдрал гэр бүл уюудам дүндэтгэн ерөөн хүсье. Амжилт бүтээлээр дүүрэн гялалзаж явахын дэлгэр өрөөл өргөе. Баяртай сайн сайхныг хүсье. За, баярлалаа. За, сэтгэлийн сайхан бэлгийг эрхэмлэн ахтаа ахынхаа амьдрал гэр бүлд ерөөн зориулсан эрхэмсэг дэлгэр сэтгэл дүүдэн дүүгийнх нь амьдрал гэр бүлд дүүрэн баяртай төвшин сайхан жаргал бүхний дээдийг хүсье.